Жинхэнэ дүр төрхийг тодотгох Makeover Show эхэлж байна. Манай өмнөх дугааруудыг үзснийхаа дараа Боловсрол телевизийн Facebook хаягнаа коммент бичиж үлдээсэн нэгэн эмэгтэйг тодотгож сонгосон байгаа. За, Makeover Show-ны 5 дугаар дугаар. За, оролцогчтойгоо танилцахад бэлэн үү? Бэлэн. Намайг Алтансувд гэдэг. Солонгос хэлний одоо номлол орчуулах, бичгийн болон ярианы орчуулга хийдэг номлогчоор буюу пастораар үйлчилж байгаа. 17-оос 18 настайдаа дархлааны гэмтэл системийн өвчин туссан байгаа. Тэгэхээр энэ дархлааны системийн өвчлөл гэдэг бол ерөөсөө бүтэн биеийн өвчлөл юм байна лээ, тий. Өвчлөөд тэгээ одоо бол 20 гаруй жил болж байгаа. Тэгээ өөрийгөө зоригтой, хүчтэй, бас шийдэмгий өөрчлөе гэж хүсэж байгаа ийм оролцогч байгаа. Нэг сүртэй тийм шийдэмгий өөрчлөлт амьдралдаа хийж үзээгүй. Гайхалтай өөрчлөлтийг бид нар хийж өгөхөд одоо л бэлэн байна. Цоо шинэ Сувдааг уурлах тэр гайхалтай өмчийг тэсэн ядан хүлээж байна. Makeover Show.